За, сайн байцгаана уу? Намайг Буяндэлгэр гэдэг интерактив контент бүтээх төслийн удирдагч байна. Энэхүү төсөл маань Нэгдсэн Үндэсний байгууллагын төрөлжсөн байгууллагууд болон боловсрол соёл шинжлэх ухааны яамны санаачилгаар 2021 онд хэрэгжиж байсан. За, өмнөх төслийг маань бол Монгол контент одоо хэрэгжүүлж нийт одоо 104 контентыг, интерактив контентыг одоо бүтээсэн байгаа. Хоёр дахь шатны төсөл маань одоо эхлэхэд бэлэн болоод байгаа бөгөөд мөн одоо боловсрол соёл шинжлэх ухааны яам мөн түүнчлэн Нэгдсэн Үндэсний байгууллагын одоо санаачилгаар хэрэгжиж байгаа бөгөөд энэхүү одоо төслийг хэрэгжүүлэхээр Марчаха болон Nomadic Games одоо компаниуд шалгараад байгаа юм аа. За, төслийн хүрээнд бол бид сургуулийн өмнөх боловсролын 30 интерактив контент, мөн түүнчлэн бага боловсролын 30 контентыг одоо бүтээхээр бэлтгэл ажлуудыг эхлүүлээд байна. За, түүнчлэн энэ одоо цахим аялал хэмээх төслийн одоо үргэлжлэлийн хүрээнд бид ХОПО буюу одоо бүрэн хэмжээний одоо боловсролын тоглоомыг одоо бүтээхээр чамдан ажиллаж байна. За, контентын агуулгын хувьд гэх юм бол бид бол нэгдүгээрт бол интерактив, тийм ээ, хүүхдэд одоо сонирхолтой орчин үеийн техник технологиг ашиглан одоо суралцах боломжийг бол олгож байгаа гэж хэлж болно. А контентыг үзэж байхдаа хүүхдүүд маань өөрсдөө оролцож мэдлэг боловсрол одоо олох боломжтой ийм контентууд байх юм аа. Интерактив контентын хувьд бол энэ маань одоо багш маань одоо танхимд заасан хичээл дээр одоо нэмэлт одоо мэдлэг мэдээлэл болж орох ийм контентууд байгаа.